юм нь юу? Сэрэгчлээ шүү дээ. Бурхан нэг нь аврал. Ашгүй тэгч. Яа чинь минь хөө? Сарвала. Маш хартай. Чино. За. За би отох. Миний хуан. Миний хуу хүүдээ санаа зовлтгүй. Өвөтөгөөг нь тийм ээ тийм өвөтөгөө хамт байгаа. Одоо хурдан тэнхрэх хэрэгтэй. Тайван байгаарай. Хамгийн гол нь 50 байна шүү. Би яваад эмч дуудаад ирэх. Найзах нь ажлын бодол гайгүй болж тоосов. Болоод уусан. Харин та намайг яах гэж дуу? Энэ хэргийн учрыг яахан тодруулах гээд. Эмдэг дээр ч дойлогтой юм ярьж болохгүй юм байна шүү дээ. Энэ одоо ер нь юу болоод байна? Яг үүндээ юу болоод байгаа? Би хөрөөч мэдчихэе юм болов. Тэгээд та хоёр юун яаруу сандруу сарал явсан. Миний яруу занхас болж байгаа л тэр байхгүй. Үгүй гадаха. Дүүрэнгийн хэрэг гардаг тэр үдшилэг дээр манай тэр найз байсан байхгүй. За. Тэгээд хэрэг болох юм гэж магтгүй гэж бодоод би найзыгаа сарвалтаа уузуулах санаатай л яарч явж яваад буцаад хосолд орчлоо. Гэхдээ сарвал надад энэ эргийг дахиж судалж үзнэ гэж хэлсэн байхгүй. Энэ хэрэг дээр ажиллаж байгаа мөрдөн байцаагчтай би уулзсан. Гадны нөлөөтэй гэж хэлж байлаа. Энэ юу нэг болоод байна. Хэрвээ тийм дээр тулсан бол гадаах та маш болгоомжтой байх хэрэгтэй шүү. Танд хоёр ач чинь байна. Тамжид гэж байна. Одоо таны бэр чинь үсэхийн цаг дээр яая гэв бий чинь. Зоолгочход өгөө мэнэ. Миний хөө дүүгийнхэн сурыг гаргаж чадах нь. За ямарч вэ асууж байгаа. Энэ талаар бас тантай ярих юм байна. Юу юм бэ? Арья. Одоохон таны талаар ярих арай ихт байна. Ямарч вэсэн баттай мэдээлэл авч явахын тулд гадагшаач явж магадгүй болчиход байгаа ш. Гадагшаа гинэ? Одоо тэгээд яад хөлийн аав? Тусуулах юм юу вэ? За яг та нэг зардал мөнгөний асуудал дээр нэг жоохон тусаалвал сайн л. Тэглгүй яах хүмүүс. Энэ хураасан хуримтлуулсан жаахан юм аа. Та хоёрт л зориулах учиртай юм шүү дээ. За за. Ямар ч үсэн би явахаас өмнө тантай ярина. За за тэгэрэй хүмүүс.
Хамтаа дэлгүр ороогүй хичнээн их утсан юм дээ. Бүр таг мартчихж. Над ч гэсэн сайн санах юм алгаа. Хамгийн юм чамд даадахд байсан болохоор юугаа санах вэ? Хойл ерөөс магчинж идэв. Надах чинь сайн гой санаа шүү дээ. Тэгээ. Чаараа тэгээд хоол ундаа идэхгүй хар ус гудраад исэн биш үсттэй. Оо, гудрсан, гудрсан, зөндөө гудрсан. Миний дэргэд хамт байж удаан амьдрахын тулд хоолоо сайн идчээ. Ойлгосноо? Мэдлээ гүцдгий хань аа. Нааш ч үрчэн. Юу? Ямаад. Ядаж унтаж чадаж байгаа бол. Чи юу гэсэн бэ? Бид нар хаана байгаа? Энэ ямар учиртай газар юм? Чи мэдчихэв үү? Макао. Макао. Юу макао вэ? Яа та бэ? Макао дөрөвдөг. Та хоёр яаж явж хагаад ингэрчээ? Би өгөн энд ганц ч монгол охин битгий нэмэгдэж ирээсэй гэж боддог. Тэгсэн чинь ирээл, ирээл. Энд ямар ч сургууль байхгүй. Та хоёр худалдагдсан. Одоо энэ хүмүүсийн өмч болсон. Өөрсдийгөө мөнгө олж өгөх хэрэгсэл нь болсон гэж бодож байгаа. Энэ чи юу гэсэн үг юм? Эндээс гарах ямар ч арга байхгүй мө. Ямар нэг арга байсан бол би энд ингэж сууж ахгүй байсан. Айл эрт цогтаад их нутаг
ээж ав тэр очих байсан юм. Ямар ч арга байхгүй. Бид нэр эндээс хизээч амьдгарч чадахгүй. Үгүй одоо тэгээд яах вэ? Одоо үйлэд нэмэргүй. Бүх зүйл орцсон. Яагаад ч эндээс гарч болохгүй юу? Хувь тавилантайгаа хэвлэр. Эрүүл ухаанаар ингэж тарчилж яхаар. Мансуурсан дээр. Юу юм? Алагт хөргөл. Ийм зүйл бичхийг хэн ч амж бишэрсэн юм аа. Өнөөдөр зэглээд би өөрийнхөө толгой өөр мэднэ. Та албан тушаал ирэх мэдлээрээ далаалгаж намайг хангалттай хажуудаа уулаа. Одоо би тэнд утсан хөглтэй биш. Ялаа ялаа гинэ. Аа? Чи бүр Ояанаса алдуулсан хошиг. Аваа хуцчих шив. Би дүнг цай танд хэллээ. Одоо би таны Ояатай нөхөч юм биш шүү. Үгээ бодож яриа. Үсэн хойно. Чи бүр гарч байгаа алдаад хийх юмгүй гудамжинд явж явах та. Иргэд намайг гоёх. Байдгаа, а? Хош! Хош! Хүний ач мэдгүй юм зурцсаг. Ханаруу. Ханас хүрээд ирсэн үзэсгэлэнтэй үлгэрийн гүнж вэ энэ? Анитага мэдлдэггүй ээ. Гүй юу? Аас их цантай амтан байх. Энэ одоо хүн мэдлээ дахаар тийм сайхан газар уу тий? Чи одоо юу гэж хуцаад байгаа юм бэ? Хаан ирчээд хиний өөдөө солиороод байгаа юм бэ чи ээ? Хөөй! Чиний хэн байх ч надад хамаагүй. Чи битгий талчихна за. Чи намайг хин гэдгийг мэдгүй юу? А? Чи хин юу? Чи алуурч нь уу? Эсвэл хулгайч юу? Аль нь? Хөш. Хөй. Би чамаа ахсан шүү мэдөө. Чи. Аа, мэдөө. Мэч. Эш. Яач? Ингээд. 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 Мэч. Чамаа ахсан та мэдөө. Чи юу?
байгаач. Гайгүй юу? Гайгүй юм шиг байна. Дахиад сахилах сумаар байгаа мó? Гүйг. Уучлаарай. Айтхан гэж. Чамби. Цацрлаа. Чи бид хоёрын амьдрал туссан. Танахаас авсан юм аа би буцаахад өчлөв. Одоо гүцэн ярих юм байхгүй. Намайг уучлаарай. Гэхдээ буцаад ирэлтэй би чамд хайртай шүү дээ. Би чамд хайртай даа суусан гэж чи боддог. Хүш. Би чиний эд хөрөнгө албан тушаалд болж би чамтай суусан. Ойлгосон. Одоо харин энэ амьдрал надад сонир биш байна. Чи ч гэсэн амьдралаа шинээр эхлүүл. Чи юу яриад байгаа юм бэ Батгүй? Би чамгаар амьдарч чадахгүй чамд хайртай шүү дээ. Тийм ээ ойлголоо. Мэдлээ гүйцэтгэе. Орж болох уу? Аа гад урамда. Ороч. Заамрыг ирээ. Амрыг ирээ. За. Би гарах гэж ийлээ. Аа. За. Ажил хэрэг явж байна. Ажил ажгүй шалгаж л байна. Харин хохрогчийн маань бид ажгүй зүтээ. Эмчилгээнд явуулчихсан. Одоо тэгээл итгэж найдал хүлээж л байна да. Гайгүй байгаа. Гайгүй л болов гэж бодож байна. Сэжигтэн олдлоо гэж дуулаад хүрээд ирлээ. Тийм ээ. Бид нэг эмэгтэй энэ хэрэг толботой байж магадгүй гэж сэжигтнэр татаж шалгаж байгаа л та. Эмэгтэй гинэ. Би уулзч болох уу? Харамсалтай тийм боломж байхгүй. Ягаад гэхээр хэдийгээр тэр эмэгтэй сэжигтэн ч гэсэн хэргийг хүлэн зөвшөөрөөгүй байгаа. Дээрээс нь та хохрогчийн ар гэрийн хүнчгэлээ шалгагдж байгаа хэрэг болохоор хэн нэгэнтэй уулзах боломжгүй гэдэг юм л та. За, ойлгож байна. Хамт гарах уу?
Тэгээд. Яач ба а? Аа. Хат нүцэн. Та бат гөрөө нэг яриад үзэлтэй аваа. Гэрте өрөө төргий. Нэгэнтээ явчихсан хүнийг ч одоо яах гээсэн. А? Цаадах чинь. Ажлаасаа гарах өргөдлөө өгөөд бүр явчихлаа. Одоо мартаж үзье. Тэр нэг навшаар дутуу гэж чинь. Юу гэсэн үг юм? Та хүртэл ингэж хэлэхэд та өхнөө бодохгүй юм уу? Тэгээд би батгуугаа салмааргүй. Үхсний чинь салмааргүй байна гэж. Тэр чинь дэртээ тэргүй цаашаа сэтгэлтэй амтан байсан юм. Одоо зүгээр л мартаж үз заа юу. Чи тийм л байсан бол та хоёр сайхан амьдрах чинь яагаа вэ? Байнга л хэрүүл хийж хил ам татдаг чинь хэзээ вэ? Байсхийг адил энэ батхуу чинь гэл ороод хүүгээ дараад ирдэг. Миний ах аав нь шүү дээ. Чамааг л бодож ингэж хэлж байна. Чи юу ойлгож байна уу? Аа? Тэр ер нь чамааг юугаар гээгүүлсэн юм? Аа? Харин хэдэн жил бэлгийн юм дээр таруулцж л хэвцсэн баг. Одоо хоосон гуя ганцглаад яаж явахыг нь үзье. Цацрлаа, цацрлаа. Чи жоохон аминдаа арчаатай байгаач. А? Наад нулимсаа датах. Тэрнээс илүү нь олдон зүгэр гайхгүй. За, одоо явж үзье. Би ажилтай байна. Хава. За.
Юу болоод байгаа юм бэ? Тэр хайчих жоо. Өөр ингэ сухаан болгочихгүй. Хойлоо төрөний хүнийг орж ирэхээр цохоод цутчих л та. Болохгүй. Хойлоо байдлыг харсан дээр. Энэ охин хутлаа галзуу юм шиг зүтгэлээд хойлонгийн тагнаад байгаа юм шиг байна. Тэгэд яах вэ? Ямар ч гэсэн хоёлаа юу ч болоогүй юм шиг царайлж хаад чагаа ажиглаад үзье цаа. Чаач. Ичээ. Замала? Ни кайшин ма? Минихо. Аа. Өө чи чинь тэгээд хэд хоноод ирэх юм бэ хөөе? Мэдгүй ямар ч зэн 2-3 хоног хойлгүй дээ. Аа. Өөдөө муу авчин ч ёстой л их баярлна да. Дүүгийн сургыг гаргая гэсэн чи харин баярлж илвэн лээ өөр. Тэгэлгүй яах юм? Төрсөн үр юм чинь. Тэг шít. За яасан болцсон үү? Өө минихо болцсон. Зурхын чи. За сайн суучгаа. За, илүү юм үсэ. За, минь сайн яваад ирээ. Болгоомжтой яваарай хоёу. За. Наа тохон ч үхчихсэн биш үү? Зүгээр юм шиг байна. Хоёлаа гараа зүгтчихэл та. Чи бид яарат л та. Олж хам байдлыг харъя. Огн энэ охиныг бит хоёр туслах байх гэж бодож ирсэн юмсан. Адилхан монгол хүн биш. Энэ охинч те өөрийгөө яаж тал гэж байгаа юм бэ? Дэрэс нь мансурах тантай. Ийм хүн чи бит хоёрт яаж туслах вэ? Харин тийм ээ. Миний бэйч нуцаар ирээ нэ. Бэйнэ гэж. Чиний бэйч нь юу гэнэ? Оо, миний хөө. Оо, би митэг нуцаар ирмэр байна. Миний хөө юм гээ санчин. Санчин. Чаач. Бэйт нь чиний юм уруу сарайж болдгоо байхгүй. За, би митэг яг одоо нуцаар ирмэр байна.
Чаач үнээр л чааш. Өөтэй өөний нэгтэй уцаар ярилна. Барьдах юм бол амиа алдаа шүү. Тэгээ энэ үлдлээ гэдээ юу өөрчлөгдөх юм? Эцэгэл заон эцтэй. Хоёр яммаарэ. Та хоёр ингэс гараад хашаац дугтаач чадахгүй. Чи бид удлаа яриад бай. Чи өдөр болго энэ өнгөөр орж гардаг үсттэй. Юу? Би юу ч санахгүй байна. Санахгүй байна. Чи бид хоёртай хамт явал та. За яах вэ? Хурдан шийдвэр хэл. Явах юм уу өндөө өлөх юм уу? Тэгэхээр бид эхлээд Батхууг шатуулхын зүгтээ. Бүгдийг нь Батхуу хийсэн бид үү? Үгүй.
ягаан чамд тусалж байна. Where?